гадаадын шууд хөрөнгө оруулалт гэдэг юм яагаад энэ Монгол улс байгсаад байхгүй болж байгааг нэг шалтгаан энэ хайгуултай холбоотой гэж та үнэн хэллээ. Тэгэхээр энэ цаашдаа энэ хайгуулын төсөөлөл зэрэг олох үйл ажиллагаа ер нь хөнгөвчлөх хэрэгтэй. Бид нар мэдж байгаа шүү дээ, жишээлбэл нэг уурхай нэгэд одоо жишээлбэл өглөө өнөө маргаа яваад байдаг цахан сургуульчлагт 20 жил хайгуул хийж орд болгосон гэж гард ярьдаг шүү дээ. Тэгэхээр зэрэг нэг юм том орд чинь хайгуулын зөвхөн 20 30 жил хийгчээд одоо энэ чинь яг л 50 60 70 нэвих бах одоо технологи техник сайжирчсан мэтэж богино хугацаанд орд болгож болох бах. Тэгтээ дор хаяж дундаж одоо хайгуулын лиценз орд болтлоо бол 10 жил байгаа шүү дээ. 10 бол мэдэхгүй бас одоо богино хугацаанд орох бах. Тэгэхээр энийг харж хэвхэл бид нар 4 жилийн дараа 8 жилийн дараа нэг ч хайгуулын лиценз авахгүй нөгөө баахан pop нөхдүүд pop юм уу яриад байгаль орчныг хамгаална, газар эхлэлхийгээ харилж ингэж ярьцгаагаад ингээл 8 жилийн дараа бол Монголын уул уурхай гэж байхгүй болно. Тэгэхээр энэ хайгуулын лицензийнхаа тэр авдаг өгдөг тэр журмаа хөнгөвчлөх хэрэгтэй, тодорхой болох хэрэгтэй. Дээрээс нь энэ гадаадын хөрөнгө оруулалт багасч байгааг нэг шалтгаан, ялангуяа лицензтэй шалтгаан бол нэг ийм хууц цаас засгийн газраас өгчдөг. Чи ингэж хайгуул хийгээд бүх эрсдлийн даагад хүмүүс мөнгөө хийгээд хайгаад уурхай гаргаад ирэхээр нь өнөө олон шалтгаануудаа тоочоод нөгөө энэ лицензийг өгсөн засгийн газар хаваа гэж мэдгэдэггүй. Нөгөө хүмүүс нөгөө гадаадын хөрөнгө оруулагч нөгөө мөнгөө хийж хийгээд тэр чи хэдэн хувь нь олдох юм? Тэ мэ? Одоо 20 30% нэг юм олдвол азтай. Тэгээд юм ашиглах газрыг ашиглуулдаг бай. Тэгээ өнөө уул уурхай юм засгийн газар нь хаа байгааг нь мэдгэдэггүй. Нөгцсөн хайгуулын хийгээ мөнгөний хийлэгдсэн. Тэгэхээр араас нь энэ явууж хайгуулын лиценз өгсөн юм бол энэнийн орд болгоцсон тэр хөрөнгө оруулагчид орд болгоод ашиглах болцоог нь засгийн газараас олох хэрэгтэй. Тэгвэл хаа хамаагүй нь гудамжны нэг улс төрчид энд энэ нугаа орон нутгийн нэг лобби үлгөөд энэ ажлын зогсоолыг энийг араас нь тав хүн хатуу анхаарч хэржүүлэхэд анхаарах хэрэгтэй. Энтэй холбоотой хуулийн өөрчлөлт мөрөлдөлд оруулах бол энэ удаа яруу одоо төрөх шиг одоо энэ их хурлаар оруулж энэ хуулийг тодорхой болгож хамгаалтыг сайжруулж ийж тэр гадаадын хөрөнгө оруулагчч нь орж ирнэ. Тэгэхэд бид бүхэн нэр хүндээ сэргээх хэрэгтэй. Зарлах хэрэгтэй. Бид нар одоо тав хүн дахин нэг алга дарам цаас өгчөөд тэгэд тэрний хараас ингэж хариуцлага хүлээдэг болно. Гадаадын хөрөнгө оруулагчд хөрөнгө оруулаад 100 саяар нь хөрөнгө оруулалт хийж хайгуул хийгээд орд болгочхоор нь ашиглуулахгүй хохироодгүй бид нар ингэж төлнөө гэдэг юм. Тийм ээ, хохирлич барагдуулна гэдэг зорхоолж хөрөнгө оруулагчд орж ирнэ шүү дээ. Тэгэхээр энэ дэр уул уурхай юм хатуу одоо бодлого анхааруулад цаашдаа ер нь гадаадын хөрөнгө оруулагчд энэ хайгуул ордоо улсынхаа нөөц хөлийг нэмэгдүүлээ, бодиттой сайхан нэмэгдүүлж баялаг үтээ, баялаг болгоё гэж байгаа бол энтэй холбоотой тэр одоо хууль өөрчлөлт оруулах хэрэгтэй байдаг юм уу? Эсвэл одоо байгаа хуулиудыг бас бид нар хэрэгжүүлж чадахгүй байдаг юм шиг байгаа нь та. Тэгвэл ингэж хэрэгжүүлэхэд тэр хүндрээд байгаа болохгүй, бүтэхгүй тэр гацаагаад байгаа асуудлууд нь юу байгаа юм? Энийг их хурл дээр одоо энд одоо энэ чиглэл энэ үйл ажиллагааны хөтөлбөрийг батлуулах үед орж ирж яригдвал цогтой болцсоо байвал оруулж ярьдгаа сайн байх шүү. Өнөөдрийн байдлаар манад бол 2670 лиценз байж байгаа. 2670 лиценз юм бол 1600 одоо 70-ад нь болохоор бол хайгуулын лиценз, ашиглалтын лиценз, за эрдөө 1000-адхан лиценз, 1000 одоо баг өнөөдрийн байдлаар 1000 хүрэхгүй ч болж байгаа шүү. Энэ бол зөвхөн одоо ашиглалтын лиценз байж байгаа. Энэ бол өөрөө бол их буруу одоо тенденц буруу. Яагаад вэ гэвэл хайгуулын лиценз юм цөөхөн байна гэдэг маань бид нас нэг тодорхой хугацааны дараагаар үндсэндээ одоо шинээр ашиглалтанд орох лиценз ордгоо болно л гэсэн үг. 2019 оны байдлаар Монгол улсад орсон гадаадын нийт хөрөнгө оруулалтын одоо 75% нь л одоо уул уурхайн олборлох салбарт орсон байж байгаа гэж бид тоо үзэж танилцж байсан. Тэгэхээр өнөөдөр гадаадын шууд хөрөнгө оруулалт маань болохоор хамгийн оргил үед л 2011 оны үед байсан. Ингээд буураад явж байгаа нь болохоор энэ бас нэг талаас нь лицензтэй маш их холбоотой. Тийм учраас бол энэ одоо салбар яамны зүгээс бол барьж байгаа бодлого бол энэ 4 жилийн хугацаанд бол биднес лиценз олголтыг ил тод нээлттэй явуулна гэж байгаа. Үүний гол зорилгоор биднес одоо 21 оноос ахлуулад геологийн суурь судалгааны ажлыг улсын төсвийн хөрөнгөөр хийдэг геологийн суурь судалгааны ажлыг бол нэмэгдүүлье гэж одоо төлөвлөж байгаа.
геологийн сөүл судалгааны ажил бол ерөнхийдөө үндсэндээ бол одоо хийгдсэн энэ улсын төсвөр хэрэгцээ ажиллаас бол улс өөртөө хэрэгтэй стратеги гэж үзэж болох ордуудаа улс өөрөө эхлээд авчхаад дараа нь одоо уранч гэдэг юм ямар нэгэн төр одоо хаалттай мэдээлэлтэй улсын өөрийн хар хэрцгийн бодлогоор явдаг ордуудаа авчхаад үлдсэн талбай дээр нь лиценз зарладаг юм. Тэгэхээр энэ бол шууд хөрөнгө оруулалттай холбоотой. Энийгээ дагаад хөрөнгө оруулалт нэмэгдэн за мөн одоо салбарын одоо яг тэр борж байгаа бодлоготой бол нийцэх учраас бол биднес энэ ирэх 4 жилээс бол лиценз олголтыг гэтээ мэдээж бүгдийнхөө ил тод нээлттэй тим журмаар явуулнаа.